Үйл явдлыг үзэгчдэд дэлгэрүүлэн хүргвэл энэ оны 7-р сарын 15-нд гэр бүлийн хамтаар замын өдөд явж байсан номон дор бүсгэд гинтийн байдлаар золгүй явдал тохиолджээ. Тодорхойлбол замын үдийн нэгэн дэлгүүрийн өмнөх замын ашлахан дээр сууж байхад нь Марк 2 маркийн машинтай жолооч хүчтэй мөрөгчээ. Улмаар хоёр хөл нь хугарсан бөгөөд харамсалтай нь өвдөгнөөс шагаа хүртэл ясан юу чгүй бичирчээ. Замын үдийн эмнэлэгч яралтай хүргэгдсэн ч үрсийн ясыг нь түвжээ. Гэвч эндээ эмчилгээ хийлгэвэл хөлөө тайруулах учраас одоо хөх хотын эмнэлэгт эмчилгээ хийлгүүлж байна. Эхний 2-3 хагалгаа хийнэ гэж байгаа. Тэгээд зүүн талынх нь хөлний юусоо өвдөгнийх нь доод тал, дээд тал, өвдөгнийх нь яг доод талаас шагааных нь дээд тал хүртэл ясвал юусоо байхгүй. Аа тэгээд зөөлөн идэм маш хүнд гэмтэлтэй. Зөөлөн идэм нь бол одоо эхнээс өвчөж эхэлж байгаа. Эхний ээлжинд одоо нөгөөдөд зөөлөн идэмнийх нь хагалгаа, тэгээд нэг жижиг ясны хагалгаанууд хийгдэн. Одоо цаашдаа дөнгөж 30 гаруйхан настай энэ бүсгүй хөл дээр нь босохын тулд чүмөгний яс солих мэтсэл хийлгүүлэх шаардлагатай. Энэ сарын 30-нд зөөлөн идэм өгсөн махыг авах жижиг хангалтгай хийн. Цаашид санхүүгийн асуудал шийдэгдсэхгүй чүмөгний яс солихоос эхлүүлээд бүрэн хэмжээний хангалгаа хийлгэх боломжтой болно. Гол нь нийт эмчилгээний зардалд 100 орчим сая төгрөх шаардлагатай болжээ. Тавхны өндөрсөн хамгийн өргөсөн өндөрсөнчөөр төрүүдийн өмнө эмчилгээ мэн басгүй хэрэгцээрээс өнөөдөр үйл юм байдал маш тавиа. Тэгээд бид 7 өдрийн дараа бол сүм шилжүүлэх хаалганд орно. Тэгээд сүм шилжүүлэх хаалганд тамаш амьд тогтортой байгаа нэг хэрэглэн хаан хамгийн амгүй амьд тусламжаа өгч өгнө гэж хүсэж байна. Одоогоор номон дээр туслах хандвийн аян үргэлжилж байгаа бөгөөд номон дээр хөх хотын эмнэлэгт эмчилгээ хийлгэж байгаа ч хандв тусламжаа үзүүлж байгаа элэг нэгт монголчуудаа зориулж шүлэг өчжээ. Буурал түүхийн минь үлгийн нэг нутаг будан түүх хотын тэнгэрийг ширтэж, бараг нулимсаа сэтгэлтэй ихшээж, босоо хөх заяанда төсчил явна. Хан богдуулаа дахин нэг ширтгсэн хатан туулынхаа уснаас амсан шник тайтгаргасан хайртай буурал ээжтэй эрхлэн нэг тонирхсан хамаг монгол төмөндөө залгуч нэг учрахсан гэжээ.